За сайн байцгаана үзэгчдээ та бүхэндээ пүрэв гараг болгоны 19 цагаас үрдэг бид нэвтрүүлгийн ээлж дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За тэгээд өнөөдрийн нэвтрүүлгийг манай хөтлөгч Бачимбүтээр за тэгээд өнөөдрийн зочноор маань Баянзүрх дүүргийн 23 дугаар хорооны засаг дарга нийгмийн ажилтнаар хүрэлцүүлсэн байгаа. За нэвтрүүлэг маань бол чөлөөт нэвтрүүлэг. Бид бол өнөөдөр ямар нэгэн цензургүй, шашны үг хэллэггүй, улс төрийн чиг хандлагагүй зөвхөн нийгэмд болж байгаа үйл явдал, ялангуяа ажил төрөлдөр болж байгаа хийхийг зорддог тэр зүйлсийн талаар үзэгчтэйгээ хуваалцдаг байгаа. За нэвтрүүлгийн уламжилж осоор эхлээд өнөөдрийг өдөр жишээлбэл юу өнгөрсөн тухайга хуваалцтай. Чимэг хэсэгч байна. Чимэг өнөөдөр юу хийж өнгөрүүлвэ? За тэгэхээр би бас өөр мэдээж төрийн албаа хаагч байгаа. Энэ бас энэ нэвтрүүлэгтээ бол өөрийнхөө чөлөөт цагаар, ажлын бос цагаараас оролцдог. Тэгэхээр ерөн сүүлийн өдрүүдэд бас л миний мэргэжлэмээр өөр IT инженер болохоор яг IT-тэй холбоотой нэлээд төслүүд манай ажил дээр явагдаж байгаа. Тэгээ энэ ажилтай холбогдуулаад яг энийг хэрэгжүүлж байгаа компани хүмүүстэйгээ уулзаж энэ IT чинь маш их нэг юм харилцааны асуудал маш их гарах гад байдаг. Тэгэхээр хэрэглэгч юу үсээд байгаа, энд хэн юу хийх гээд байгаа гэдгийг яг дунд нь сайн хийхэд энэ хурлуудыг хийж л хүмүүстэй нэлээд уулзаж ярилцсан тийм өдөр байлаа. За. Тий. За манай их төстэй өнөөдөр юу өнгөрүүлв? Таны ажил төрөл сонь. Миний хувьд бол өнөөдөр маш их ачаалттай өдрүүдийн нэг. Ерөнхийдөө гэр хорооллын захын хорооллууд гэдэг юм уу, хороодууд гэдэг нь ерөнхийдөө өдөр тутамдаа банк ачаалттай байдаг. Тэрний нэг адил өнөөдөр маань бас нэлээд ачаалттай өдрүүдийн маань нэг байлаа. Өглөө хамгийн эрт нөгөө нэг нийтлэг үйлчлэгээ компаниараа иргэдийн бүлгийг хорооны нутаг дэвсгэр дээрх нөгөө хураа гүйцэмэл хогуудыг цэвэрлэх ажлаас хамгийн ихнийх эхэлсэн. За тэгээд дараагийн ажил маань нөгөө COVID-19-тай холбоотой хорооны нутаг дэвсгэрүүд дээр нөгөө нэг ариутгал хийгдэж байгаа аж ахуй нэгжийн ариутгал маань орж ирсэн. Залгаа цааны цагийн дараа нөгөө хорооны нутаг дэвсгэр дээр нэг шаардлагатай хусад тэгшлэх хэвээр годмуудын маань ажил нийт нөгөө эдийн засаг төлөлтийн хэлцтэй хамтраад 4-р хэсгээ эхлээд хусад тэгшлэх ажлыг бас эхлүүлээд эхний 1-2 годмыг эхлүүлээд тэгээд эхэлсэн. Хамгийн сүүлд наашаа гарч ирэхийнхээ өмнө мөн л нөгөө дүүрэгтэйгээ хамтраад эдийн засаг төлөвлөлтийн хэлтсийнхэнтэйгээ нөгөө хорооны нутаг дэвсгэр дээр байгаа нөгөө тоглоомын талбаруудыг сэргээн засварлах засварын ажлуудыг эхлүүлээд тэгээд наашаа гарч ирлээ дээ. За баярлалаа. Их ажил амжилт өдөр нь тий. За манай нийгмийн ажилтны өнөөдөр юу хийж өнгөрүүлв? Миний хувьд өнөөдөр ерөнхийдөө тэгэл адилхан л хийдэг ажлууд нь ундарсаа. Тэгээд өнөөдөр өдөөс хойш 108-аас нэг дуудлага орж ирээд 108-ийн дуудлаганда цагдаагийн хамт хэсгэн байцаагч хамт дуудлаганд явж үнэлгээгээ хийгээд тэгээд шаардлагатай гэр бүлтэй нь уулзаад нөхцөл байдлын үнэлгээ хийгээд арга хэмжээгээ төлөвлөөд тэгээд өнөөдөр ер нь өнгөрлөө. За баярлалаа. За 108-ийн дуудлагын талаар үргэлжлүүлээд лавлнаа. За миний хувьд бол бас өнөөдрийн өдөр тутмын маань ердийн л нэг өдөр байна. Өнөөдөр цаг агаар сайхан байна. 16 градус байсан уу? Тийм. Ер нь өнөөдрөөс эхлээд дулаарч байгаа юм тий. Тийм байлээ. Тийм. Тэгэхээр яг дулаарч байгаа нэг талтай сайхан байна. Нөгөө талтай бас нэг зөв хувь хүний бодол тоо. COVID-19 гэдэг одоо цар тахал халуунд их дэгдэмтгий байгаа гэсэн юм. Ер нь ингээд ажиглаад байхад Европын орнуудад сая өвөл хүүтэн байж хат гайгүй байж байгаа. Сая ялангуяа Оросд тэгэл тэгэхэд хүүтэн байж байгаа л дулаараа нэмэх градус ороод эхлэхэд л ингээд харгасан ч юм уу. Тэгээ энэ үед бид нар нэг одоо анхаарал сэрэмжээ гэх үү те ариутгал ариун цэврийн байдлаа илүү их үзэгчд маань чанд сахиараа гэж бас уриалж байна. За миний хувьд бол яг ингээд нэг ердийн ажлын өдөр байлаа. Яг 20 цайртай учраас ингээд төрийн бас байгууллагууд бол ажилгүй. Өчигдөр үлээ уржигдөр үлээ 300 сургалтын төв дампуурлаа гэж зарлж ийс одоо баг тэрний нэг нь манайх болж явах шиг байна. Ерөнхийдөө одоо дампуурлын ирмэг дээр ирчлээ. За гэхдээ одоо яах вэ? Маргаашийн дугаартаа бид нар бас энэ тухай ярилцах юм. За эхлээд хорон дараагаас асуу. Та хороогоо нэг гоё танилцуулж би үзэгчд маань хэдэн хүн амтаа байр шил энэ төр гээл те. За манай хороо маань мэдээж Баянзүрх дүүргийн 28 хорооны захын хороо маш их том хороодуудын маань нэг 15,514 мянган хүн амтай 4,276 өрхтэй 20 хэсэгтэй. Мэдээж хорооны газар нутаг маш том. Хороонд бол нэг бүртгэгдсэн маань бол засаг дарга 2 зохион байгуулагч, нийгмийн ажилтан, улсын бүртгэгч, халамжийн 2 мэргэжилтэн, манаач үйлчлэгч, хорийн хэсгийн ахлагч, ахмадын дарга, хурлын дарга гэсэн бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаа явдаг. Мэдээж захын хороо гэдэг утгаараа тэгээд дүүрэн маань нөгөө захын хороо гэдгээсээ гадна нөгөө хорооны маань нутаг дэвсгэр маань хуучин цэргийн отгон байсан. Тийм. Тэрүүгээрээ нөгөө цэргээс тэтгэврт гарсан
иргэд олонтой. Мэдээж Улаанбаатар хотын хэмжээнд нөгөө гэр хоолны дахин төлөвлөлттэй холбоотой газраа нөгөө нэг улсад нөхөө алгуураар өгчгөөд нөгөөд ирсэн иргэд маш ихтэй. Тэд нар бүр ирж гинүү төр ирж гинүү? Ер нь бол бүр сурчгаар л ирж байгаа. Тийм үү. Хөдөө орон нутгаас шилжиж ирэхэд маань бас л нөгөө хорон нутгад өсгөр дээр сууршин байлсан тийм иргэдтэй. Ерөнхийдөө нийт хүн ам маань 15,514 гэж байгаа боловч одоогоор бол статистик биш албан тусаараа 20,000 21 20 шахуу болчихсон. Бүртгэлгүй өрх иргэд маань маш их ерөнхийдөө тийм амжиргааны төвшингийн маань мэдээж хүн амын 30 орчим хувь нь баталгаажих төвшингөөс доогуур орлоготой. Ерөнхийдөө тэгэл нөгөө Улаанбаатар хотын хэмжээнд захын хорооллуудаар сонгон ярхан баян зүрх дүүрэг дээр захын хорооллууд ямар байдаг вэ? Тэрний жишгээр л ядуурлаж байгаа их байна гэсэн үг үү? Тийм ажилгүйд маш ихтэй тиймэрхүү хороодын нэгдээ ер нь бол. Тэгэхээр манай нэвтрүүлэг маань өөрөө бас нөгөө илүү бас архигүй эрүүл гэр бүлтэй холбоотойс сэдвэр илүү түлхүү ярих одоо тийм ярьдаг л да. Тэгэхээр яг танаа хороон дээр өнөөдөр сая хэлээ 30 гаруй хувь нь тийм ээ бараг тийм одоо баталгааж төвшингээс доогуур. Тэгэхээр яг ийм хороонд одоо архины асуудал, архитектийн асуудал юу ямар хэмжээнд байдаг юм болоо? Илүү одоо байна уу? Одоо жишээ нь бас корона гэж одоо энэ өмнөх үе болон энэс хойш гэсэн юм харьцуулагдах ялгаатай одоо судалгаа маягийн тийм ингэж харагдаж байна уу? Эсвэл яг л байдгаараа ер нь л нэг хэвэн байд юм байна ч гэдэг юм ажиглагдсан зүйл байгаа болов гэж. Мэдээж нөгөө цэргийн хотхон байсан тий цэргээс төтгөр гарсан иргэд маань олонх байдаг. Хөдөө орон нутгаас сууршин цус иргэдэг гэдэг. Иргэний архины хамааралтай иргэд бол харьцангуй бас бусад тараадаг бодоход мэрсээр арай төлхөө. Их гэсэн үг байгаа тий. Тэгээд яг уу яг цагдаагийн бүртгэлтэй бол архины хамааралтай өөрөх гэх юм бол нэг 16 өөрөгч гэдэг юм уу. Аль биесны бүртгэлээр бол тиймэрхүү байдаг. Гэвч нөгөө бүртгэлгүй архины хамааралтай иргэд маань бас нэлээх зангаатай хэрэгцдэг юм. Ерөнхийдөө тэгээд олон янзаар ярьдаг юм л да хүмүүс архины хамааралтай улсуудыг нөгөө боловсон ч гэдэг юм уу бүр нөгөө тоглоом шоглоомоор хэлэхэд манай нөгөө улаастайхан тэгж ярьдаг нөгөө шинэ цууч эц гэдэг нэг хоёр нөгөө чөлөөт нэвтрүүлэг болохоор бас тийм. манай хууч эцсийнхэн бол нөгөө урд солонгосынхан шинэ эцсийнхэн бол хойд солонгосынхан гэдэг юм уу нэг тиймэрхүү хошгинсон тийм манайхан донд цагдаагийнхан ч гэсэн ярьдаг нөгөө тэгж гинэ гэл нэг тиймэрхүү юу бол харсангуй бас түлхүү байдаг. Манай дээр бол архины хамааралтай иргэд мэдээж архины хамааралтай иргэд дотор маань нийгэмшээ зөв төшөө амьдрэтийн өөрөөгөө архинаас гаргая бас би зөв амьдрах хэрэгтэй гэсэн иргэд бас мэрсэд гараад ирдэг юм. Тийм. Цагдаагаа хамтраад хийж байгаа сургалтууд өмнө байсан манай цагдаанараас бол одоо манай төр тогтох гэж цагдаа бол бас нэлээд архины хамааралтай иргэдтэйгээ төлхөө ажиллаж байсан. Тэр мэтчлэн бас нөгөө шараадны нөгөө 9-р хороонд байрладаг төрийн бас байгууллага архины хамааралтай иргэдэг нийгэмшүүлэх сургалтанд хамруулах гэдэг бижир багштай бижир гээд тэр багштай бид нар бас өнгөрсөн 4 жилийн хугацаанд хамтарч ажиллаж байсан. Яг хөө тэгээд нөгөө бижир агшин сургалтанд явдаг ч юм уу одоо нөгөө Сэмүтийн нөгөө нэг тэд нар маань тэнд хамрагдаад одоо ингээд эмчилгээнд ороод одоо нөгөө юуны сэтгэл зүйн зөвлөгөө аваад бас архинаас гарсан нэг 2-3 иргэн бас би бас байгаа тийм. Тийм бас нэг коронатай холбоотой гэдэг. Яна би арай яриад байна уу? Зүгээр. Яг л тань нарыг яриулах гэж л одоо. Коронатай холбоотой гэж сайн асууж байсан л та. Энэ маань бас харцангуй хорооны хэмжээнд бол бас мэдрэгдэж байна. Ягаад гэвэл нөгөө иргэд маань гэртээ байхтай ажилгүй л байх гэдгээр ерөнхийдөө 108 дуудлага нэмэгдэх ч юм уу архины асуудал жоохон нэмэгдэх дуудлага ихсэх юм юу бол ажиглагдаж байна. Тийм. Ахаа эрхтэлт ерөнхийдөө ихсээ. Тэгээд тэндээс үүдсэн одоо хүчирхийл архинаас үүдэ гарч ирэх юм шүү дээ. За бид нэр түрүүчийн 7 хоногт бас Баян зүрх дүүргийн хорон засаг даргаыг хүрсэн. Яагаад ингэж байгаа вэ гэхээр ер нь бол амьдрал гэдэг бол хорон дээр л явд юм байна. Тийм ээ? Энэ нөгөө хэлгээд одоо төрийн үйлчлэгийн анхан шатны нэг ч үү. Тэгээ иргэд маань бол ингээд монголчуудын дунд бодоо би дахиад хэлээ л да түрүүчийн дугаардаас бас ярьж ирсэн. Бид чинь ерөөсө хажууд байгааха ойрхон байгаагаа ерөөсө үнэлдэггүй. Асуудал тулгаруул хороо муу, асуудал тулгаруул үрхийн имлэг муу гэл тэ. Гэтэл яг үнэндээ энд ажиллаж байгаа хүмүүс бол өглөөнөөс бүр үдшийн бүр хүртэл гэр орондоос хүртэл харихгүйгээр төрийн үйлчлэгийг иргэдэд ингээл чаддан ядан зарим ч зүгээр хангалттай сайхан хүргээл явж штэ. Тэгэхээр бас энэ нэвтрүүлгээр дамжуулаад бас та хэдийнхээ ажил төрлийг бас танилцуулмаар байгаа юм. За нийгмийн ажилтан маань бас юу гэж бодож байна?
Одоо сайн нөө Батчимгийн асуусантай зөрүүлээд хүүхдүүд яг энэ үед ер нь ямар ч байна танай хорон дээр гадуур их тоглож гин үү? Гадуур тоглоод байгаа хүүхдүүдээс илүү нийгмийн ажилтан маань ямар арга хэмжээ анхаарал авч байна? Анхаарал тавьж байна? Ерөнхийдөө энэ 19 он гарснаар ковид-19 эхэлснээс хойш ер нь бол нэлээд арга хэмжээ дээд газруудаас авсан тий. Тэгээд тэрнийхэн дагуу бид нэр бас төрийн хангалтны нэгж учраас үйлчлэгээ үзүүлээд сүүлд бол нөгөө дулаарснаас эхлээд гудамжинд угаасан манай хороонд чинь хэдэн саксны шид толомдол байдаг 4 5 шиг. Тэр бүд дээр нөгөө хүүхдүүд чинь гарч ирээд тоглоод мэдээж хэрэг бөгнөрлөө үсээ дулаахан байгаа учраас яах чарга байхгүй хорих арга байхгүй. Тэгээд энэ болгон дээр нь бид нар тэр заавар зөвлөмжийн дагуу тий хүүхдүүд ингэж болохгүй бөөнөрөө цуглаж болохгүй энэ нүг чинь ийм аюултай юм а гэдгийг хэсэг ахлагч нараараа дамжуулан мөн өөртөө ингэ яваад мэдээлэл хүргэж байгаа. Тэгээ мөн саяны нөгөө архины хамааралтай гэдээ яриад арх ингээд яаж ингээд тэгсэн энэ яг гэрт байх энэ нөхцөл байдалтай хамааралтайгаар яг нь үл хайхрах өмнө энэ үеигтэй харьцуулах юм бол өмнө үл хайхрах хүчирхийлэл ер нь бол их байсан. Гэхдээ одоо болонгот үл хайхрахаасаа илүүтэй нөгөө нэг архины хамааралтай гэрүүлийн хүчирхийлэл нь илүү давмгай болчихсон. Үл хайхрал гэдэг нь юу вэ? Хүүхдийг нөгөө хайхрахгүй орхиж байна л гэсэн үг тийм. Хараа хилдгүү орхиж байна. Хараа хилдгүү орхиж байна. Гудамжинд ингээ орхиж байна. Эсвэл гэртээ ингээ хараа хилдгүүгээр нөгөө эцэгхэн ажилдаа явцдаг. Тэгэнгუთ хүүхэд гэртээ хараа хилдгүү үлддэг. Тиймэрхүү тохиолдлууд их байдаг гэсэн бол одоо бодонгууд нөгөө эцэгхэн гэртээ байгаа хэрнээсээ одоо ажилгүй болцсон болооч тэр юм уу архинасаа болоод гэдэг юм уу ерөнхийдөө бол гэр бүлийн маргааны ч юм уу тийм ахын юуны ахын зүйл эрс нэмэгдсэн үү ер нь яасан бэ? Телевизээр сонсоход айхтар нэмэгдлээ л гэдэг ахаа. Ер нь яг ингээ би 108 дуудлага өнөөдөр хараал сууж яллаа л да. Тэгээд одоо 1-р үйлрэл 1 2 3-р сарын дуудлага одоогийн ингээ 4 сар гарснаар байгаа дуудлагыг харахад 10 хэдэн дуудлага 12 дуудлага ирсэн байгаа байхгүй манай дээр. Өмнөх тухайн оны 1-р үйлрэл бол манай 2хан дуудлагатай байсан байна. Бодлон жил гэсэн үг. Тийм. Тэгээд тухайн 19 онд бүр бүтэн нэмэгдсэн байна. 6 дахин нэмэгдсэн. Харин тийм. Бүтэн жилийн хугацааны дуудлага нь 26 дуудлага байгаа байхгүй юу? Тэгсэн чинь одоо манайх тал нь баг дөрвөн 1-р үйлрэл дээрээ. 1-р. Тийм. Ирсэн байгаа. Тэгэхээр айхтар нэмэгдэж байгаа давхар үнэтэй. Ер нь бол энэ цаагуур угаасаа архитал давхар архитал ихсэн энэгээр баг харагдаад байгаа юм уу гэж бодогдоод байна. Энэ бол ерөөсөө шууд статистик бодит тоо байна тий. Ер нь бол 108 дуудлагын хугацаанд нэрсэн хүчирхийллийн тоол байхгүй бид нарт ингээд мэдээлэлгүй бас цаана зөвхөн манай хороонд тийм энэ зөвхөн 108-аар ирж байгаа дуудлага юм байгаа цаана хилээгүү те цаана хин нэг хилээгүү тийм бас тохиолдлууд байгаа мөн хэсэг ахлагчаар ирдэг дуудлагууд бас байгаа л да тэрийг бол тийм оруулаагүй байгаа гэхээр ер нь бол нөхцөл байдал одоо хүүхдийн тиймэрхүү асуудал бол нэлээд л хүндэрч байна тийм дээрээс нөгөө амжиргаа бас нөгөө ажилгүй болсон учраас амжиргаа ингээд бас хэцүү болцсон тийм хоолтой хаалгүй тиймэрхүү асуудал. Тэгэхээр одоо нөө бусад улс орнуудын хувьд болохоор одоо энэ ковид-19 үед ингээ төрийн бодлогоор одоо жишээ Солонгос гэхэд бол тий одоо ийм бас тодорхой амжиргааны түвшинд доогоор иргэдтэй сая вон олгодог ч юм уу ямар нэгэн байдлаар ийм нэг юм төрхөн зур тэр ийм асуудлуудыг шийдээд байна шүү дээ. Тэгтэл өнөөдөр бидний хувьд болохоор одоо яг ийм иргэдтэй өнөөдөр магадгүй тий одоо хөдөлмөрийн яам ч гэдэг юм уу нийгмийн халамжин ч гэдэг юм уу ямар нэгэн бодлого одоо байх ёстой гэж одоо та хоёрын хувьд яг бодит зүйл дээр харах юм бол уг нэг ядаж нэг юм эсвэл нэг жижигхэн одоо юу гэдэг жижигхэн юм ажлын байр одоо ямар нэгэн байдлаар магадгүй маск хийдэг ч юм уу санитол хийдэг ч юм уу одоо тэдрийг дэмжих юм нэг жоохон ч гэсэн юм хэрэгтэй байна гэж магадгүй бас яг энэ ажил дээр бодит дээр ажиллаж байгаа хүмүүсийн хувьд нэг тийм санаа байвал нэг ингэж өгч болдгүй болооч гэдэг юм уу нэг одоо эдрийг харахаар одоо эдэр би бүр тэр нэг мэдээний доогор урсж исэн нэг мэдээ уншаа миний бүр ингээд зүрх шимшсэн зүйл юу гэхээр нөгөө гэр хорооллын төрдөг юуныхаа тэргийг ус зөөдөг тэргээ ламбард нь тавьж одоо өдрийнхөө хоолыг залгуулж байгаа иргэд олширж байна гэдэг бүр үг ингээд энэний ард те эмэгтэйчүүд хүүхдүүд байгаа гингүүд ёо юу ээ те бүр ингээд сэтгэл амир өвдөжсэн л да. Тэгэхээр ийм хүмүүс өнөөдөр зөндөө байхад төрийн бодлого өнөөдөр ажил хийх боломжгүй юм үед ер нь бас тодорхой хэмжээгээр яалтчгүй төрөөс нэг ийм жоохон ч гэсэн ингээд таад санал олохоор ч юм уу тийм бодож байгаа зүйл байгаа болов. Ер нь бас бодит нөхцөл байдлуудыг бас тайлбарлаад хүмүүс өнөөдөр бид нар одоо байранд амьдрал ингээл явж байгаа сайн мэдэхгүй дээ. Гэтэл үнэ эрэхтэй яг тэнд амьдрал юу өрнөд байгааг бас хүмүүст ингээд бас хэлж өгвөл. Ер нь Монголын нийгэмд чинь амжиргаа авч явж байгаа иргэдийн одоо нийт 100% байлаа гэдэг шүү дээ. Иргэдийн 100 байлаа гэхэд нэг доор хаяж нэг 65-аас 70% нь эмэгтэйчүүд дандаа амжиргаа аваа явждаг.
Монголын нийгэмд ерөнхийдөө харьцангуй хорооны эмэгтэйчүүд өрх толгоосон ч бай, толгоолоогүй ч орлогоо олоод шүү дээ. Орлогоо олдог, амжиргаагаа авч явдаг нь эмэгтэйчүүд арай илүү түлхүү байгаад байдаг. Энтэй холбоотой захын гэр хороол гэдгээр нөгөө л өөрийнхөө л хороо гэдэг тийм ээ. Манай хорооны хэмжээнд мэдээж хоорой бизнес эрхэлдэг юм уу те, хоорой үйлдвэрлэл эрхэлдэг иргэд маань бас нэлээх байдаг. Тэгтэл одоо нэг COVID-19 гэдэг угаар одоо энэ өвчний улмаас мэдээж хоорой хөдөлмөр эрхэлдэг иргэдийн нөгөө амжиргааны төвшин бүрээ үйлдвэрлэл ажлаа зогсоох гээд ингээд ажиллаа хийж чадахгүй байгаа байдал бас нэлээх түлхүү ажиглагдаж байгаа. Тэгэхээр нөгөө үйлдвэрлэл зогсоод ирэхээр тухайн айл өрхийн амжиргаа мэдээж айгу хүнд байдалд орж эхэлж байгаа. Зүгээр нэг жишээ аваад хэлэхэд манай хорооны нэг иргэн эмэгтэй өгтлгөөс эмэгтэй 6 хүүхэдтэй. Тэр нь ах トゥ нарийнхаа хүүхдүүдийг давхар өөрөө авсан хамгаалдаг. Гэвч нөгөө эмэгтэй манд ганцаараа ингээд ажил хийгээл одоо нөгөө зам талбай ажил хийдэг л дээ. Ингээд ажил хийгээд ингээд амжиргаагаа аваад явхад мэдээж нөгөө сургуулийн хүүхдүүд бүгд ингээд нөгөө гэртээ байгаа. Хүүхдүүд цэцэрлэгт хүмүүс сургуульд явж байгаа зохиолдолд бол цэцэрлэг дээр өдөртөө хоол идчихдэг. Сургууль дээр бас ингээд хичээлдээ байдаг ч юм уу ингээд бас нөгөө амжиргааны нөлөөлөл бас арай өөр байдаг юм байна л да. Тэгтэл ингээд нөгөө 24 цагийн туршид хүүхдүүд маань гэртээ байна. Идэж уух, өмсөж зүүх хэрэглээ гэдэг юм маань маш их хэмжээгээр нэмэгддэг учраас тухайн айлын нөгөө өдрийн орлого ч юм уу сарын орлого маань тухайн айлд хүрэлцэг болчихж байгаа байхгүй. Яг үнэ. Тэрнээс шалтгаалаад нөгөө хичээгээд амьдралаа авч явах гэдэг хүн маань нөгөө өгөөчөө туслаач гэдэггүй байсан бол бүр үнэхээр хэцүү хүнд байдалд орохоор биднэрт хандах тийм хандлага бас нэлээд их ажиглагдаж байгаа. Зүгээр нэг жишээ авахад ер нь бол хорооны хэмжээнд тиймэрхүү юмнууд маш их байгаа учраас өгтлгөөс эмэгтэйчүүд ч юм уу эсвэл хоорой хөдөлмөр эрхэлдэг иргэдийг жоохон дэмжиж өгмөр санагдаад. Ягаад гэвэл үйлдвэрлэл зогсноо гэдэг чинь нэг биш одоо манай хорооны хэмжээнд маш олон өрхийн амжиргаа бас айгүй хүнд нөхцөлд орж байна л гэсэн үг. Тэгэхээр энэ дээр бол хөдөлмөрийн яамнаас ч юм уу хөдөлмөр халамжийн яамнаас ч юм уу одоо тэр нөгөө бизнес зээл ч юм уу те бичил зээлийг энийг дэмжлэг жоохон хүн бүрд хүргэж өгөхгүй маа гэхэд бизнес эхэлдэг хоорой хөдөлмөр эхэлдэг иргэдэг жоохон дэмжиж өгөөсэй л гэж яг энэ үед амжиргаагаа авч явахад тэгвэл хамгийн ихний жишээ болохоор юм байгаа. Мэдээж олон улсын жишгийг харах юм бол одоо Европын орнууд байна те Солонгосууд байна ингээд одоо сая вооны тусламж гэдэг юм уу хичнээн мянган $1000 тусламж ингээд иргэдтэй өгч байна гэдэг. Мэдээж тэр дэмжлэгийг 100% Монголын ард түмэнд хүргэж чадахгүй ч гэсэндээ яг зорилттой бүлгийн иргэдэд бас энэ дэмжлэг үзүүлэх нь хэрэгтэй шүү. Энэ шаардлагатай л байгаа. Яг үнэ. Ер нь бол яг одоо Америк Солонгос нэрийг яриад тахтай тэд бол зах зээл нь эдийн засгийн хөгжсөн айхтар орн. За бидний хувьд бол одоо яг энэ үед мэдээж иргэдийн маань өөрсдийн одоо хувь хичээл зүтгэл бас чухал байх л да. Адаглаад энэ коронавирусыг тусчихгүй тулд маска байнга зүүж гараасаа авгаж явах хэрэгтэй байна. За түрүүн нэг ярианд нэг хэдэн өргөдлөөс эмэгтэй байдаг гэж таны хооронд? За яг өрх толгоос за цэг 128 өргөдлөөс эмэгтэй байгаа. Яг гэхдээ энэ бол аль биесээр нэг нөхөр нь асуулсан тий. Тэгээ дээрэс нь шүүхээр салцсан аль биесны. Тэрнээс гадна нөгөө нэг одоо хамтран амьдарч байгаад салцсан хүмүүс шүү дээ. Тэр бол энэ тоонд орохгүй байгаа. Тэр юм бол багцаагаар нэлээд их тоо. Ер нь бол нэлээд их таагаар тий. Өргөдлөөс нь ягаад асуугаад байгаа гэхээр нийгмийн эмзэг бүлэг бол яалч өргөдлөөс эмэгтэйг амьдрал л да. Хоёр хүн эцэг их хоёр эхнэр нөхөр хоёр нийлээд 2 3 хүүхэдтэй хамтаа хөдөлмөрлөж явхад айл адаглаа сэтгэл санааны хувьд хангалуун сайхан байдаг тий. Гэтэл нөгөө эмэгтэйчүүд маань хүний нүдэнд одоо хичнээн ингээл уйлждуул зовлон жаргалаа ярихгүй сэтгэл дотор тэд нар бол маш хүнд зовлон ачааг үрж явж байгаа гэж би ойлгодог. Тэгэхээр та хэд маань одоо шилбэл тэдгээр эмэгтэйчүүдэд ер нь яг ямар үйлчлэг үзүүлж нийгмийн зүгээс нийгмийн одоо үйлчлэгээний талаараа ер нь бол тэгэл өргөдлөөс эмэгтэйч бид нар мэдээж хэрэг төрийн ханшны нэгж төрийн үйлчлэгээ хүргэж байгаа учраас төрөөс явуулж байгаа ямар бодлогууд байна те ямар тусламж дэмжлэг байна. Одоо жишээлбэл сая ковид-19-тэй холбоотойгоор манай одоо нэг нийслэлийн гэрүүлийн туршилтын хөтөлбөр гэдэг амжиргаа дэмжих тийм хөтөлбөр байдаг. Тэрнээс бол маск, сантол нэг юм тараад байна. Тийм юм өгсөн. Тэдрийг ингээд нөгөө зорилтод үрхүүттэй хүргэх. Дээрээс нь иргэдээс бас айгүй их юу ирж байгаа л хандив гэхээс илүү тусламж нөгөө амжиргааны дэмжих зорилгоор одоо юу гэж үгүй хоол хүнсний тусламж те. Тэдрийг аль болох эднэртэй хүргэхийг л хичээгээл л байна тийм. Тэрнээс биш бид нар нөгөө төсөв мөнгөтэй байхгүй учраас тэгэл нөгөө сайн санааны гэдэг шүү дээ. Одоо нөгөө жишээнд нөгөө манай дээр нөгөө жүжигчин барах уу, дуучин уугнаа гэл ингээд ирэл дэмжлэг үзүүлсэн. Дээр нь
зүгээр залуучуудын бүлгэмж гэдэг юм уу залуучуудын нийлээд одоо ингээ баг бүрдүүлээд хорооны нутаг дэвсгэр дээр бүр үнэхээр зорилттой айлуудад одоо ингээ хүнсний тусламж үзүүлэх гэсэн юм аа зах хэмжээгээр нэг санитал маск те гарын цэврийн хэрэгслийн тусламж үзүүлэх гэсэн юм аа гэрсэн болгоныг бидний айл болох зорилттой тухайн иргэдийг өөрсдийн төв хүмүүст зорж очиж уулзуулах те тэгжээж тэр тусламжийг үзүүлэх арга хэмжээг арай төлхөө авж байгаа. Тэгээд яг нэг баримтлаг зарчим маань юу вэ гэхээр айл болох нөгөө зорилтод бүлгийн айл өрхөд хүргэсэн тусламжийг олон нийтийн шүлжээгээр тавих дурггүй миний хувьд. Ягаад гэвэл тухайн айлын цаана нөгөө хүүхдүүд байгаа тийм хүүхд залуучууд маань нэмзэглэх гадуурхагдах тийм ажиглагдаг учраас айл болохоор тэрийг бол олон нийтийн шүлжээгээр тавихыг үгүйсгдэг. Яг энэ COVID-19-тэй холбоотойгоор манай хорооны 80 настай эмээ 100 ширхэг маскыг өөрийн гараараа иж бид нэр тандуулсан. 6 дугаар цэцэрлэгийн багш ажилчид маань бас нэг 100 маск авчирч өгсөн. Манай нэг иргэн бас оюун агч маань 30 ширхэг маскыг те нэг бод кофеч гэдэг ингээ хорооны одоо ингээ хандуулж байгаа маг авчирсан. Хорооны ажилчид гэхээсээ илүү хороон дээр хамгийн их нөгөө нэг хүнд ачааг үүрдэг. Хорооны ард иргэдийн нөгөө бохирлыг ялангуяа нөгөө COVID-19 иргэдэн мэдээж хог цэвэрлэгээ, хог ачаал тээвэрлэлт хийдэг компанийн маань хамгийн хүнд ачааг үрдэг. Ягаад гэвэл хогны гөрөөшгүүд бол яг л улаан гараараа тэр хогтой тэмцэж ажилладаг. Иргэдийн бүлэг буюу зам талбай ажилчид маань хаана үүсмэл хог тэр болгоныг тэднэр маань нөгөө нэг цэвэрлж ингэж яаж өгдөг учраас нөгөө сайн санааны үзүүлэлт гэж ирсэн маска бид нөгөө нийтлэг үйлчлэгээ 4 компанийнхаа зам талбай ажилчид гөрөөшгүүдэд ингээд нөгөө авч Чатан Баатартай байхдаа бас ингэж хандуулсан байгаа. Тэгэхээр би бас нэг юм сая зүгээр нэг өөрийнхөө хувийн гэр бүлийнхаа юм бодлоо л да нэрээд одоо би ч нөгөө 4 хүүхдээ ингээл манай хүн чинь бас аялал жуулчлалын бизнес хийдэг байгаа л ингээд одоо гэрт ингээд 5% яг амьдраад байгаа байхгүй юу. Тэгсэн чи яг идэх юмн дээр одоо нэр хичээлдээ явал орж гараал ингээл хөдөлгөөнтэй байдаг үеийг бодвол хүнсний нөгөө зарцуулалт бүр хэд дахин өндөр болж байгаа. Яг үгүй өдөрт ингээд хооломд дээ. Тэгэхээр биднэрт ингээд тусаа бид нар ч бас тодорхой хэмжээнд ингээд бас арай нөгөө нэг тэр төвшөнд ороогүй хүмүүсийн хэлт мэдгэж яхад одоо тэр яг амжиргааны төвшин доогуур энэ хүмүүстэй өнөөдөр бас боломжтой байгаа төрийн бас байгууллагууд болон ийм хүмүүс байх юм бол яг ийм чиглэл рүү хүнсний одоо хувц хунараас илүүтэй хүнсний ийм зүйлээр биднээс тусал дэмжих ийм сайхан сайн үлсэн аяг хийх боломж байгаа юм байна гэдгийг уриалмаар нэг санагдлаа. Хоёр би бүр өөр сэдэв гэр хороололд энэ ариутгалын ийм хувцас өрөөд ингээд тэр авиг ариутгаад одоо ингээд ийм ажил явагдаад байгаа юм билээ шүү дээ. Тэгсэн чинь бүр яг үнэндээ нөгөө халтуурдаад бүр ингээ юу ч хийхгүй одоо дээр нэг сошиалэр авч зураг дараад ирсэн шиг яг ингээ гэр ороод зүгээр ингээд нэг цацсан болоод зүгээр явсан болж харагдаад ингээд ийм байдал байна. Одоо тэгэхээр энийг бүр ингээд хяндаг хүн байна уу гэд над руу бүр ингээд айгу хөрхөн зарим хүмүүс чинь яг бүр тэгж надтай миний танд хамаатан бүр уцаар ярьж ингэж хэлсэн. Тэгэхээр яг энэ дээр бол хорооны зүгээс ямар нэг хяналт юм энтэй хамтын оролцоо яг юу байгаа вэ? Жишээ нь тэр болохоор миний мэдхий яг тэр нөө дарих одоо тэр хавцаал байдаг цагаан даваа хавцаа амьдрдаг хүнээс одоо тийм хүсэлт ирж бүр ингээд эн чинь одоо өчнөө тэр бом төгрөг усаас аль хэдийн ингээд яатсан тэрийг нь аваад одоо хэрвээ ингэж халтур нөгөө хүн чинь өөрөө санаа зовсон ариун цэвэр баймаар итэл ерөөсөө нөгөө тийм цэвэрлэх үйлчийг хийхгүй зүгээр нэг харгуулсан болоод нэг газар цоцсон болоо баг нэг ганц нэг зураг дараад ингээд явсан гэдэг байгаа байхгүй юу? Тиймэрхүү юм ажиллагдаж байна уу? COVID-19-тэй холбоотойгоор ариутгалтын ажлууд бол хорооны хэмжээнд бол маш их хийгдэж байгаа. За зам талбай ариутгал буюу агаарын ариутгал. Хоёрт аж ахуйн нэгжийн ариутгал. Мухар гудам буюу өвсмөл хогтын цэг дээр буюу автомашин орохгүй те багаарын ариутгал хийж болохгүй гар ариутгал. Шууд буюу далангийн ариутгал гэдэг. Ингээд те нөгөө тийм гэсэн ингээд нэг иймэрхүү ангиллуудаар ариутгалууд явагдаж байгаа. Мэдээж ариутгал явагдаж байгаа хугацаанд бол 14 хоног давтамжтай явж байгаа энэ ариутгалууд маань. Бүх явж байгаа ариутгал болгондоо хэсэг ахлагч явна. Цуг явж байгаа гэсэн. Цуг явж байгаа. Хэсэг ахлагч хямдаа тавиад явна, гудмаа сонгоно. Аж ахуйн мэдээж том агаарын ариутгалыг бол одоо утас нөгөө цахилгааны утас таслахгүй ч юм уу те. Машин чөлөөтэй орох, чөлөөтэй эргэх тийм талбайнуудаар бол том машины ариутгалаа хийгдээд гар ариутгалыг бол одоо нөгөө үүсмэл хогийн цэг үүсдэг буюу те нөгөө мухар гудмуудын ариутгалыг ингээд давхар бүх гудамнуудын явж байгаа юм болгоныг хэсэг ахлагчийг зургийг авд те тэр ариутгал болгоныг алгасахгүй ав гэдэг үүргийг өгөөд ингээд бүх ариутгалд аж ахуйн нэгждэр ч гэсэнтэй те сая бол хорооны хэмжээнд 212 ширхэг
үер ус юм уу тий бохирдол нь халдаг, нойл халдаг жишээ нь тийм 212 өрхийн нойлын ариутгал гэл энэ болгон дээр нэг бүрчлэн гисгэн ахлагчийг зургийг ав гэдэг үүрэг өгөөд хорооны хэмжээнд хорон гисгэн ахлагч маань өдөр шөнөгүй завгүй ингээл орой удажгүй л ажиллаж байна л да. Наад болох нөгөө ариутгалыг сайн хийхин тулд хяналтаа сая өөрөө яв гэдэг үүргээ өгдөг. Хяналтал хамгийн гол нь чухал байгаа. Тэгээд яг мэдээж гисгэн ахлагч чинь зөвхөн ариутгал хийлэгдэг ажилтай биш. Гисгэн ахлагч нар нөгөө нэг хүн харахад нэг зүгээр суугаад байгаа юм шиг харагддаг. Мэдээж хорооны нутаг дэвсгэрийн хэмжээнд хамгийн их ачаалттай ажилладаг, хамгийн их ажлыг хийдэг. Улсын хэмжээнд бүх судалгаа гаргана, айл өрхөөр орно. Бүх улсын хэмжээнд хэрэгжиж байгаа ажлууд дээр нөгөө боршуур тараах ингээл айл болгон дээр хурж ажиллах, хүн болгондоо тулж ажиллах. Одоо жишээ нь саяхан чинь нөгөө манай хорон дээр юу явлаа л да нөгөө угаар мэдрэгч гээл те. Тэр танад тарагдсан уу? Сая манай дээр нэлээд хожуу тарагдсан л да. Гэхдээ ер нь тэр болгоныг нөгөө айл болгонд, иргэн болгонд хүрэхийн тулд тэгээ хаягандаа байхгүй айл болгон хоцорч гээд байдаг учраас араас нь уцдах жишээ нь ч юм уу. Энэ бичлэн гисгэн ахлагч нар маш их ачаалттай ажилдаг. Тийм байна. Тэгин. Ерөөсөө биднес тэрийг ойлгодгоо хаалга тогшол зайлуул нэг хүн ирэл судалгаа авъя юм яг ямар хэрдийн ингээл тийм. Гисгэн ахлагчнууд мэдээ цалин авдаг үстэй. Цалин авна. За ашгүй. Бас одоо сайн дураар нь явуулаад идэв юм бол хайлаа шүү дээ. Тий. За үндсэн сэдв рүүгээ жоохон орцгоё цөмөрөө. Түрүү нэг судалгаагаар нэг 15 одоо жишээл нэг архины асуудалтай айл байдаг гэж ярьж ирсэн тийм. Ер нь сая тэр ярин дунд цус дурдлаа нэг архинаас гарах 9 дугаар хорооны Баян зүрхийн 9 дугаар хорооны нэг төвийн тухай яриад өнгөрлөө. Бижир багштай. Бижир багштай гээл. Ийм сургалтууд ер нь явуулвал хэр үр дүнтэй танай хороон дээр ажиглал сая нэг 2 хүн гарчлаа гэж ярив. Тийм. Ерөнхийдөө би өөрөө архинаас гарыг гэж ирдэг хүн том ховор. Тийм. Том цөөхөн байдаг. Нөгөө төр тогтох цагдаад байхад бол ерөнхийдөө бид нөгөө баргал худалч нөгөө хомбургалан баригддаг гэдэг шиг тий. Хорооны иргэний танхимд ингээд нөгөө дулаа эрүүл согтуу бүгднийг авчираа сургалт явуулна. Согтуу явуулснаас эрүүл явах нь бас арай өөр хүлээж авах нь тийм байдаг. Тэгээд хүчээр сургалтанд хамруулах ч юм уу, вакуум сургалтанд хамруулах ч юм уу ингээд янз бүр байдаг. Мэдээж бүр ингээд архины хамааралтай аав ээж нь хүүхдээ нэг цэцэрлэгээс авч байгаа юм шиг цагдаагаас авдаг тий. Хүүхэд нь ингээл ягаад нөгөө цагдаа уцтаад нөгөө сургуулийн хүүхдийг нэгдүгээр анги хүүхдийгээ авна авдаг шиг хүүхдээ ирээд авч гэдэг юм уу тий. Тиймэрхүү маягтайгаар авах тохиолдол бол бас зөндөө байдаг л да. 20 он та яг энэ тал дээр хийх төлөвлөсөн ажил байна уу? Яг хорооны төлөвлөгөө мэдээж хороо байна, дүүрэг байна тий 5 жилийн төлөвлөгөө хорооны 5 жил гаргаж байна. Тий төлөвлөгөөнүүд ерөнхийдөө жилийн төлөвлөгөө гэдэг. Ерөнхийдөө нөгөө 4 жилийн төлөвлөгөөнийхөө дагуу бид нэр чинь жил болгоныхаа төлөвлөгөө гаргадаг. Хорооны төлөвлөгөө биелэлт гэдэг. Тэрнийхээ хэмжээнд одоо 1-р улиралд хэдэн хувь те 4-р улиралд хэдэн хувь бүтэн жилийн хугацаанд хэдэн хувьтай ингээд яваа гэдэг юм төлөвлөгөөнүүдэд ерөнхийдөө оруулаад. Тийм харин тийм. Нийгмийн ажилтан хорооны нийгмийн ажилтан хэцүү юм дээ. Чинь бас жоохон зовлонгосоо холцсон. Хэцүү шүү дээ. Айгу би харах зүгээр ямар ч нэр хүндгүй ажил хийгээд бас ажиллаад байдаг те. Ер нь бол тэгээд нийгмийн ажилт хийн гэдэг чинь ер нь универсал юм хийж чаддаг л байх хэрэгтэй юм шиг. Нэгдүгээр үзүүлэлт бол тэр хөрөх чадвартай. Ганц нийгмийн ажлыг үйлчлэгээ үзүүлэхээс илүүтэйгээр нөгөө бас бичиг цаасны ажил судалгаа гаргах тэгээд ер нь л маш олон ажил руу орж яадаг. Юу л бол юу л хийдэг хүмүүсийг л чам нөө удаа гэж нэг мотоцикл жижиг мотоцикл байдаг уу? Хайлуудаар яаж явдаг эсвэл одоо зам мөн алхах ойрхон айл руугаа бол алхах нь хоол айл руугаа бол тэгэл машинтай хүн гойно. Манай нөгөө хорооч нь тархаа учраас айгу хэцүүлээ бас тэр хойшоо 2 дугаар хэсэг рүү явах юм бол явна гэж бол байхгүй. Тэгэл машинтай хүн гойно, машинтай хэсгэн байцаагчаа цагдаагаа угаасаа нөгөө цагдаатай хамт явах хэрэгтэй нөхцөлөд юм тэгээ гойно машингүй бол тэгэл хэсэг ахлагчаач байсан хамаагүй гойгоол тэгэл явна. Явах тийм. Тэр юм зүгээр боддгийн хорооны юм уу одоо нэгсдэр ажилладаг нийгмийн ажилтны хүнд магтуулж исэн тохиолдол байдаг болов уу? Байхгүй тий. Гэтэ юу л та ингээд хүнд зөвлөгөө өгөөд мэдээлэл одоо ингээд зөвлөгөө авах гээд орж ирсэн зөвлөгөө өгөөд нөгөө хүн амар сайхан уужраа тий. За танд маш их баярлалаа гэж гарахад миний ажлын тэр үнэлэмж тэн дээр л ер нь харагддаг. Тэр бол яг нэг удлаа гэх зүгээр хувь хүн өөрөөсөө авдаг сайхан кайф гэдэг юм уу та. Тий ажлаас авч байгаа. Яагаад нийгмийн ажилтныг магтдаггүй гэвэл нийгмийн ажил гэдэг бол хүний нүдэнд харагддаг ажил байна. Жишээлбэл одоо барилгачийн хүн байшин барина. Хундаам нь байхгүй байсан газар байшин барьцлаар хүн бүхэн харна шүү дээ. Байшин барьцлаа гэж. А гэтэл нийгмийн ажилтан хүний хийж байгаа ажил гэхээр өнөөдөр биш ирээдүйд харагддаг байхгүй юу? Одоо чиний хийж байгаа ажил өнөөдөр энэ 108 дуудсан энэ хүүхдийг хамгаалсан энэ ажил 5 жилийн дараа нөгөө хүүхд чинь эрүүл сар бол болцсон үед айхаа ажил гэр бүл дотор нь болцсон тэр асуудлуудыг шийдэгдээд тийм үү?
Гэхдээ тэр үед ч гэсэн энэ асуудлыг шийдэх зүүн чамайг мартчихна. Мартна. Тий. Тэгэхээр нийгмийн ажилтнууд гэдэг бол нэг хайхтар магтаал хүлээгээл те хүндлэл авах гал байх бол анханасаа бүтэхгүй юм шиг байгаа. Тэгэхээр зөрөгтэй байгаарай. Яг мэдээж хэрэг хийж байгаа ажилтай хүн дуртай байж ажиллах юм. Нийгмийн ажилтны хамгийн ачаалтай юм нь юу гэдэг вэ? Хамгийн хүнд нөхцөл юу вэ гэхээр мэдээж хороо болгонд хамтарсан баг гэж байгаа. За нөгөө л хамтарсан багийн ахлагч нь би. Өрхийн нийгмийн өрхийн эмнэлгийн нийгмийн ажилтан, сургуулийн нийгмийн ажилтан, цагдаа, хорооны нийгмийн ажилтан гэл нэг иргэдийн бүлэгч юм уу төрийн бүс ингээд нэг ийм бүрэлдэхүүнтэй нийгмийн ажил хамтарсан баг гэж байдаг. Мэдээж кейс үүснэ тий. Ямар нэгэн кейс үүсгэхэд бид нэр хамтарсан баг хуралдана. Чиглэл дээрээ өөрийгөө аван тий хариуцсан. Би энийг хийж ийн. Хамгийн хүн ачаахийн үрдэг нийгмийн ажилтан. Нөхцөл байдлын үнэлгээ хийх, тухайн айлд очих. Мэдээж очоод нөгөө согтуу хүнд хөөгдөө задуулаад гах ч юм уу тий. Хүндрэлтэй асуудлууд маш их. Тэгэл бүх тоон судалгаа цагдаа юм уу гэхээр цагдаа биш юм шиг. Эмч юм уу гэхээр цэвэрлэгч юм уу гэхээр биш юм шиг. Тэгэл багш юм уу гэхээр биш юм шиг. Тэгэл бүх талын ажлыг нийгмийн ажилт гэдэг учраас хамтарсан баг дотор хамгийн хүнд ачаа үрдэг юм бол нийгмийн ажилт. Яг үнэ. Харин тэгээ хамгийн гол нь ямар ч нэр хүнддэг үү. Тэ энийг бас иргэн загнан цаг хугацаанд ажиллаа шахаагүй 108-ын дуудлагыг 24 цагаас 48 цагт багтаагаагүй бол бас л нөгөө асуудал үүснэ нийгмийн ажилтнанд хамгийн ачаалт болдог ажилтаа. Харин тий. Та хорон дарга хэдэн жил хийж байна? 8 дахь жилд орж. 8 дахь жилдээ хийж байна. Оо мундаг. Одоо бол хороогоо гудамжаар бараг л айлаар нь нэрлэх байлгүй дээ тий. За ерөнхийдөө харцсангүй би өөрөө энэ хорооны иргэн. Оо. За би яг энэ хороондоо бол зохих хэмжээгээр би бүр 91 онд энэ одоо улаастай гэдэг газрыг нэг 10 үедээ өрхтөө бахад анхын дайланбар болоо иржсэн. Тэрнээс хойш үдээ болтондоо амьдарч байна. Мэдээж хүмүүнлэгийн ажлууд үйлдвэрлэлийн зөнгийн ажил ч юм уу төрийн бүсийн байгууллагын ажлуудыг би бас тухайн үед энэ хороонд бас хийжсэн. Тэгээд харцсангүй бас хороогоо сайн мэднэ хүн амаа бас яг хөө хэдийгээр тэлж байгаа ч гэсэндээ зохих хэмжээгээ бас харцсангүй бас гадаадын мэднэ. Тэгэхээр уг нь яг тэр талаар ярих ямар ч би нэг нэвтрүүлэг дээр таныг харж байхдаа бодож ирсэн. Ямар мундаг ажиллаа мэддэг хүн бэ? Ямар сэтгэлтэй хүн бэ? Яг хинд энийг өгөхөө гэж ирж хайж явж байгаад нүдийг олоод өгчдөг. Яасан мундаг ихч вэ гэд би одоо тэр нэвтрүүлэг үзэж байхдаа танигаас хараад бодож ирсэн. Тэр яг нэг талаар энд ерөөсөө хандлага, сэтгэл тэ дээр нь эмгтэй хүмүүс бас илүү. Дээр нь одоо яг би бүр шалтгааныг олчихлоо л да. Та тэр 8 жил тэндээ байсан. Тэгэд яг ингээд тэр одоо яг нэг манайхан жидүүг нөгөө улсын хурлын гишүүд хуваагаа идчихэд хүрх өстэй хүндээ хүрээгүй байна гэл ингээд. Гэтэл яг тэр хүргэх ёстой тэр хүнд та тэр нэг ажлыг бүр ингээд нүдийг нь олоод яг тэр хүндээ ингээд хүргэх хүртэл ерөн хүмүүсээ яг одоо тийм тохиолдолд янз бүрийн олон улсын байгууллагын тусламжууд ийм тохиолдолд та яг ямар сэтгэл зүйлээр тэр хүмүүст хүрэхийн төлөө яг тэр зүйл дээр хэрхэн ажилтгаа бас тавчхан ярьж өгөөч вэ. Бас бусад хороон дээр бол илүү нөө миний мэтгэж жоох ус төржилт ордог ч юм уу те илүү одоо хин нэгний иймэрхүү юм жоохон их байх гэдэг шүү дээ. Ер нь бол тэгэхээр таны хувьд болохоор ерөөсө тэрэлгүйгээр хинт хэрэгтэй байна тэр хүнлүүнийг чиглүүлж чаддаг. Яг тийм нэг би бас өөрөө хараад тэр нэвтрүүлэг үзэж чадсахдаа энэ хүн ямар гоё юм бэ гэж айгу бахархан сууж ирсэн. Баярлалаа. Тий. Ерөнхийдөө бол мэдээж нөгөө түрүү хэлжсэн нөгөө хүн амын 30% нь бас нэг баталгаажих төвшнгөөс доогоор орлоготой хүнд айлууд маш их байдаг. Мэдээж нөгөө нийгмийн ажилтан битээр бол одоо баг нөгөө тэднийх гэдээ баг дийлэнхээр нэрлдэг хүмүүсээ. Тэгээд мэдээж тэр тухайн айлууд дотор нөгөө банк чи өгөх ёстой өгсөнгөө хороо харсангуу ч гэдэг юм уу гомдолтой усуд байна. Мэдээж зохих хэмжээгээр хоёулаа яриа жоохон дэмжлэг өгөө туслаад нэг гэрийн асуудал ч юм уу те нэг ингээд нэг зохих хэмжээгээр ажлын байр ч юм уу сургалтанд хамруулад ч юм уу ингээд тухайн хүнд ингээд жоохон хүрээд өгөхөд цэп хэдэл амьдралаа аваавчдаг бүр баярламаар өрхөд бас байдаг тийм. Тэгэхээр айл болох нөгөө дэмжлэгийг хүлээж аваад босоод ирдэг нэг их хүн ч гэсэн ингээд нөгөө нэг хүнд нөхцлөөс гарчдаг тийм айлыг сонгохыг айгу хичээдэг. Мэдээж олон улсын байгууллага ч юм уу хувь хүний тусламж дэмжлэг ирэхэд нөгөө за шууд тэднийх гэхээсээ илүү нийгмийн ажилтнтайгаа хоёулаа ярилцаад хэлдэг. За тэднийхийг өгье те тэднийхийг өгье те. Ерөнхийдөө ийм хөө мэдээж хэсэг ахлагчтай зөвлөд өгөх юунууд бол бас их юм байна. Тэгвэл нөгөө ирж байгаа дэмжлэг тусламж олгоныг тухайн хүрэх гэж байгаа хүнийг өөрөө очиж уулзаач үзээч тухайн айл маань ямар байгааг мэдэрч хинт өгөх гэж байгаагаа мэдэрч гэдгийг бас айгуу нөгөө хүмүүстэй зөвлөдөг гэж байгаа дэмжлэгийг тэгжиж хүрэхийг хичээдэг. Зөв. Бид бас нэг сайн дур ажил хийгээд явж байхад яг ийм нөгөө итгэмжт хүндээ нөгөө одоо сайн үсэх юм даатгаад явах аюулгүй сайхан. Гэтэл бас нөгөө
яг тэр зүйлийг мань эргээд нөгөө яг тэр хүрхстэй хүнд нь биш наагур ингээд шийтцсэн тийм тохиолдлууд хидэд гарч ирсэн. Тэг яг энэ үед би зүгээр яг одоо жишээ нь хорооч бай, засаг дарахч бай яг тэр удирдлага ямар хүн бэ гэдгийг бид нэр олоод сайн үсийн аяныг ингэж ихт айгүй чухал юм байна гэдэг тэр үед яг эзэндээ хүрдэг үгүй юу гэдэг дараа нь харж байхад яг тэрийг би яг айгүй харж ирсэн. Яг нөгөө тухайн нэг иргэнд нэг дэмжлэг үзүүлээд ч юм уу тэрийг нөгөө хүмүүс мэдхээсээ илүү мэдгүй нөх байдаг нөгөө стар нөгөө уус төржөөд өөрснөө авцсан ч гэдэг юм уу тэрэндээ өгцөн ингээд одоо яачжээ гэдэг юм бол мэдээж маш их яригддаг. Одоо хардталтанд их хүрдэг шүү. Хүн болгоо нөгөө би гэж амьдарч байна би гэж байгаагаас надад өгөх ёстой гэсэн болтой хүмүүс маш их байдаг. Яг нөгөө зох хэмжээний эзэнт нь хүрэгчээ ч юм уу хэн нэгнээс одоо баярлаа гэдэг тий. Одоо жишээ нь өчигдрийн нэвтрүүлгийг үзсэн байлээ л дээ. Өнөөдөр манай өрхийн эмнэлгийн нэг сувлагч надад бүр намайг ингээд нэгтгэн тагаа гэдээ удаад яасан чи өстой баярлаа гэхгүй. Тэгэхээр яасан гэсэн нөгөө өчигдрийн нэвтрүүлгийг үзсэн байл да. Өстой яг хүндээ хүрээд одоо ингээд яасан байсан танд баярлаа өстой гоё байлаа гэл. Тэгээд тэр мэтчлэн хүнээс одоо яг зөв хүндээ очтой ч гэдэг юм уу тий. Тиймэрхүү урам ахуйд мэдээж хорооны нийгмийн ажилтан битээрт бол мэдээж хамгийн сайхан мэдрэмж. Нөгөө уус төрждөг гэдэг ямиг банк ярьдаг. Хаанч ярьж байдаг тий. Мэдээж хорон засаг дарах ч юм уу. Нөгөө Австралийн тушаалтан гэдгээр уус төржин гэдэг ч юм уу иймэрхүү юм айгүйх яриад. Банк өртгөх шүү дээ тэр. Тэрийг барихаасаа илүү мэдээж уус төрчих буюу цаг хугацаа бол биднэрт хизээд байдаг. Тэр байлаа. Тэрнээс бусад цагт бол бид нэр яг төрийн ажлыг эзэнт нь хийх цаг хугацаанд нь хүнд нь хүргэж ажиллая гэдгийг л гол шугам болгож л үүдээ боллоо гэсэн юм. Угаасаа нөгөө ажил үрдэн өөрөө бидний өмнөөс ярдимаа гэдэг чинь өөрөө аяндаа харагддаг цаг хугацаанд хэн зөв ажиллав хэн яв гэдэг таны ажлын үр жимс ч өөрөө хүмүүст ярих учраас бас янз бүрийн яриа ийм зүйлээс илүү хүмүүс ер нь аливаа хүний ажил үсийг үнэлэхдээ үр дүнгийн л харж одоо үнэлдэг байгаасаа тэрнээс ч нэг шүүм явсан ус төрчсөн ийм зүйлээс бол иргэд маань илүү хол байгаасаа гэж би бас хүсдэг. Тийм ээ тий. За баярлалаа. Нэвтрүүлгийн цаг дуусгалаагүй. Тий. Би түрүүн ягаад нийгмийн ажилтан гэдээ яриад байгаа гэхээр нөгөө түрүүн та бас гоё хэллээ нөгөө маш их хүнд ажлыг хийдэг гэл тий. Одоо 20 хан гэдэг жишээлбэл нийгмийн ажилтан гэж албаа агч байна. Яг л үнэ хэлгээд ямар ч нэргүй ажлууд хийгээддэг. Тайлан баланс одоо нөгөө нэг дэлтгэл хооц их бичнэ. Гэл ер нь гих мэтлэнгээр зовлонгууд бол их байгаа. За саяны нөгөө 108 дуудлагын талаар жоохон ярилцвал тэр ер нь тэр бас нэг талаасаа нөгөө кейс гэдгийг жоохон тайлбарлаж өгөөч. Кейс гэж ер нь яг юу юм бэ? Тэр 108-ын одоо бодвол кейс гэж ярих байлгүй. Тэр 108 маань юу бол өнөөдрийн дуудлага. 108-ын дуудлага ерөнхийдөө бол гэр бүлээс 108 утсан дэж байгаа. Одоо энэ хүүхд эрх төршөлтөө гэдэг утгаар ер нь бол 108 дуудлага ирж байгаа гэж ойлгож байгаа. Гэхдээ бид нэр ирсэн дуудлага бүр дээр очиж нөхцөл байдлын үнэлгээ хийнэ. Нөхцөл байдлын үнэлгээ хийгээд энэ одоо хүүхэд үнэхээр эрсдэлтэй байдалтай байна уу? Энэ гэр бүлийн нөхцөл байдлыг үнэлэхэд үнэхээр гэр бүл бас эрсдэлтэй байна уу? Гэр бүлдээ хүүхэд амьдарч болохоор байна уу? Болохооргүй байна уу гэдгийг бид нэр тодорхойлоод тэндээсээ үндэслээд бид нар цаашд кейс нээх үү те? Кейс гэдэг ер нь бол тохиолдол гэж л орчуулагдаад байгаа юм л да. Кейс нээх үү тэгээд бид нар энэ дээр хамтарсан байгаараа яаж ажиллах вэ? Нөхцөл байдлын үнэлгээнд дээрээс эрсдлийн үнэлгээнд дээрээс тулгуурлаад бид нар энэ дээр цаашдаа ямар арга хэмжээ авах вэ? Кейс нэг шаардлагатай юу, шаардлагагүй юу гэдгээ тодорхойлдог байна. Тийм. Тэгээд тэндээсээ хамтарсан байгаараа за энэ дээр хэн яаж ажиллах вэ? Одоо сургуулийн хүүхдийн кейс орж ирлээ гэхэд сургуулийн нийгмийн ажилтан яаж ажиллах вэ? Эрүүл мэндтэй холбоотой бол эрүүл мэндийн өрхийн эмнэлгийн нийгмийн ажилтан ч юм өрхийн эмнэлгийн эмч яаж ажиллах вэ? Эндээс ингээд бид нар хамтарсан байгаараа хуралдаад төлөвлөгөөгөө гаргаад тэгээд ингээд дарга тус бүрт нь үүргийн нөгөө за чи энэ ажлаа ингээ хий чи энэ ажлаа ингээ хий яг хөө бичиг цаасны ажил бол над дээр ирдэг бүх бичиг цаасны ажлыг бол би өөрөө хийн ганцхан асуулт одоо яг нэвтрүүлэг дуусгаж байгаа шиг 108-ын дуудлага хүүхэд өгсөн үү эсвэл ээж өгсөн үү яг жишээ нь одоо өнөөдрийн кейс дээр яг хинээс дуудлага ирсэн. Өнөөдрийн хөтөр бол наад зэгчин гэсэн дуудлага орж ирсэн. Хин л бол хин өгнө тэрийг бол би нэг удаа хүн ч хамаагүй өгнө. Хамаагүй чадвар гудамж явж исэн хүн ч өгнө. Тийм хин л бол хин. Энэ хүүхдээ асуудал чөрчөж гэнэ гэж үзэж байгаа хин ч хүүхэд нээлттэй тэр бол тийм. Одоо бас нэг үе ятахад нэг 108-ын дуудлага гэдэг тий утасны дуудлага гэдэг юм айгу хэрдэг болсон. 108-ын дуудлага байхгүй хахад бид нөгөө хамгийн их мэдээлэгч минь хүүхдэд гэсэн. Ягаад гэвэл нөгөө сургууль орчмын хүүхдүүдээс нөгөө ангийн хүүхдүүдийн гэрт үүсэж байгаа хүчирхэл юм уу те ямар нэгэн кейсүүдийг сургуулийн хүүхдүүд биднэрт бас маш их дамжуулж өгдөг байсан. Хувь иргэн гэхээсээ илүү хүүхдүүд бас маш их мэдээлэл өгдөг. За баярлалаа. Нэвтрүүлгийн цаг ингээд дуусчих шиг байна. Бас ингээд цаг зав гаргаад
ирсэн та бүхэнтэй маш их баярлалаа. Мэдээж хорооны ажил гэдэг бол амаргүй. Тэгэхээр бидний түрүүнд нэвтрүүлэг эхлэх өмнө би хэлжсэн нэргүй ажил гээл тий. Өнөөдөр бид нэр ойлгохгүй байгаа. Ингээл шатрах үе мэдээж байдаг л байх. Эмэгтэй хүмүүс тэр олон мянган хүний арга ивийг олно гэдэг бол хэцүү шүү дээ. Хажуу талынхаа айлыг л арга ивийг олох гэж бид ч одоо яадаг үлээ дээ тий. Гэтэл тэр олон мянган хүнийг хаашаа их тааруулж тэгээд төрийн үйлчлэгийг жигдхэн одоо хүртээмжтэй одоо хүн бүхэнд хүргэх гэдэг бол бас амаргүй ажил баха. Тэгээд нэвтрүүлэгт манд хүрэлцээсэн та бүхэнд маш их баярлалаа. Цаашдын ажил үйлчлэлд амжилт хүсье. За баярлалаа. За тэгээд өнөөдрийн нэвтрүүлэг маань энэ хүрээд дуусч байгаа үзэгчтэй тэгээд дараагийн 7 хоногийн 4 өдрийн пүрэв гараг хүртэл түр баяр та. За баярлалаа.